Загшүүдийн өглөөний мэнд төргий. За хэлэлцхийг бол дэмжиж байна. Сая бас ерөнхий сайдын хэлтгэлээс гарлаа. COVID-19 цар тахлын эсрэг бол авсан эдийн засгийн арга хэмжээ мөн нийгмийн чиглэлийн авсан арга хэмжээ бол үр дүнгээ өгсөн гэдэгтээ бол 100% санал нэг байна. Гадаад дотоодын судалгаанууд ч гэсэн бас үнийг харуулж байна. А нөгөө талаас үчлэг сөрсөн эдийн засгийн бодлого бас энэ үед бол чухал байсан гэдгийг өнөөдөр ажилгүйдлийн төвшин 2019 онд 10% та байсан бол одоо нэг 6.6 болж ялангуяа буурсан зэрэг үзүүлэлтүүд мөн дотоодоо ковидыг алдаагүй нөөрэө өнөөдөр хүндрэлээс бас аврах нэг шалтгаан болсон гэдэг бол үнэхээр бодит үнэн юм аа. Одоо харин бид цаашдаа авах арга хэмжээнүүд бол маш өөр маягаар шуурх авах хэрэгтэй болж байна. Сая ерөнхий сайдын илтгэлээс нэг зүйлийг бол би үнэхээр онцлон хэлмээр байна. Энэ мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдийг одоо сургах энд хүмүүс сурах тэр болцоо нөхцөлийг хангах чиглэлээр засгийн газар одоо дэмжиж ажиллана гэсэн энэ үг бол үнэхээр чухал үг. Яг гэвэл өнөөдөр бид нэр тойрогтойч иргэдтэй ч уулзаад нэг юм бодлого байнгын ороогоо хит хитэн хилцүүлэх гэхэд иргэд одоо зөвхөн ажлын байрыг хүсэж байна. Үнэхээр халамж бол дэндсэн одоо бид ажилтаал болмоор байна. Ажлын байр олгоод өгөөч. Аль болохоор олон хүн ажилт орё гэсэн зүйл ярьж байгаа маа. Тэгээ энэ дөр бас би ерөнхий сайд өөрөө байна. Засгийн газрын сайд нар байж байна. Нийгмийн хөдөлмөр нийгмийн хамгааллын маань энэ мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдэд яг эрэлт хэрэгцээтэй мэрэгчлэр сурах чиглэлээр нийгмийн болгон байнгын ороо хоёр чуда хилцүүлэх хийхэд тэгээ энэ ажил олгогчдоос бүтээн байгуулалтад уйлдуулж ажлын байрны санал авахд одоогоор 36,100 гаруй хүн ийм ажлын байр бид авахд бэлэн байна гэж тэгж байгаа. А тэнд нь яг өнөөдөр хөдөлмөрийн зах зээлд нэг эрэлт хэрэгцээтэй мэрэгчлүүд а гэтэл өнөөдөр мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдэд би энэ ерөнхий сайдыг бүр анхаараасаа гэж бодож байна. Сангийн сайд ч гэсэн 45 нас хүртэл хүүхэд суралцвал нөгөө 200 мянган тэтгэлэг авдгийн байна. А гэтэл одоо яг 50-55 гээд нөгөө ирчүүд яг жинхэнэ барилгын салбарт, уул уурхайн салбарт үнэхээр мэсүүдэд ороод дахиад ажиллах хүч тэнд маш том хүч байна. Гэтэл мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдэд суралцах гэхээр та нар өөрсдөө зардлаа төлж суралцахаас 45 нас хүртэл тэтгэлэг олгон тэрнээс цааш бол тэтгэлэг олохгүйгээд нас цаац нь өөр өнөөдрийн энэ нөгөө эдийн засгийн нийгмийн ковидын цаг үеийн нөхцөл байдлаа уйлдахгүй байна. Тийм учраас төсөв хилцэгтээ ядахта 50 нас гэдэг юм уу одоо бүр эдийн засгийн нөхцөл байдал санхүүгийн байдлаа харж хагаад 55 гэж заагаад өгвөл ажлын байр олноор бий болох төр болоод байнгын ажлын байр бий болох болцоо байна. Нөгөө талаасаа мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдийг өөрсдөө санхүүгийн их усур болох иргэцэн орчныг бүрдүүлэх асуудал бол бас хоёр талд нь чухал байна. Тэгвэл бид нар одоо энэ олон мянган нөгөө 150 мянган ажлын байрын бараг талаас илүүг нь олох болцоо байна. Тэгэхээр энэ мэтлэн энэ нэг нөхцөл байдлаа хараад зохицуултуудыг хийх хэрэгтэй байна. Өнөөдөр бид уулзж байгаа эрэгтэй хүний хувьд 50, 55, 45, 46 гээд нас бол эд залуу нас ажиллая хий гэж байна. Эмэгтэйчүүд гэсэн 45-аас 50-55 насны хүмүүс яг энэ нөгөө ажлын байраас төр ингээд байхгүй болсон тэтгүртэй бүр эрт гарсан ч гэдэг юм уу. Тэгтээ ажиллах хүчтэй яг нөгөө эрэлт хэрэгцээ мэрэгжлээ суралцах чадвартай ийм хүмүүс маань өнөөдөр дунд нь орхичод байгаа учраас төсөв хилцгэхэд энэ зүйлийг онцгойлон анхаараачаа гэж би хүсмээр байна. Энд би хариулт авах гэсэн энэ болцоо байна уу? Энийг судалбоо гэдэг дээр нэгдүгээр хариулт авъя гэж бодож байна. А хоёр дахь зүйл нь энэ COVID-19 эсрэг авсан судалгаатай холбоотой хөдөлмөрийн байгууллагууд, UNICEF гээд олон газрууд мөн манай статистик гээд судалгаанууд авсан байна л да. Тэгэхээр эдийн засгийн арга хэмжээнүүд бол үнэхээр үр дүнгээ өгсөн гэдэгтээ 100% санал нэг байна. Харин энд нөгөө нэг алан бус секторт байгаа 240 мянган хүмүүс энд малчтыгт оруулахгүйгээр 240 мянган хүний нэг асуудал байгаад байна. Аль алинд нь хамрагдаж чадаагүй өөрсдөө ч алан бус секторт байдаг зарим бүртгэл байхгүй нийгмийн даатгалын шимтгэлээ төлж чад. За оюун чим гүшүүний юм уу? Хэлцэх хэсэг биш тэгээ нэгдүгээр хэлцүүлэг. Нэгдүгээр. Тэгэхээр энэ судалгаануудаас харахад энэ хүмүүс маань нөгөө нэг жижиг дунд бизнес эрхэлдэг, зах дээр борлуулдаг, гэр бүл үр хүүхдүүдээ аваад явцдаг бас нэг тийм боломжийн гэж хэлэхээр нөгөө дунд дундаас доош давхаргын хүмүүс байгаад байгаа хэрэгнээ. Сая бидний COVID-19 эсрэг авсан арга хэмжээнүүд хүүхдийн 100 мянган төгрөгийг л тооцоол бас тэр болгон хүртэж чадаагүй байна л та. Энийг бас энэ UNICEF манай олон улсын хөдөлмөрийн байгууллагын судалгаагаар цаашд Монгол улсын төсөв хилцэгтээ энэ алан бус секторт байгаа хүмүүсээ хамруулах эдийн засгийн арга хэмжээнүүдэд ажлын байраар хангах эсвэл одоо ямар нэгэн эдийн засгийн үр дүн тэднэрт хүрэх тал дээр яаж одоо бодлого барьж байгаа вэ гэсэн асуулт байгаа. Би энэ дээр бас нэг хариулт албаны хүмүүсээс авчаа гэж бодож байна.
Тэгээд ипотекийн 6% зээл, ер нь энэ орон сууцны зээл гэр хорооллын иргэдийг хамруулах асуудал дээр дорвитой өөрчлөлт хийхийг Мөнхбаатар сайдаас би хүсэж байна. Одоо яг гэр бүлийн гэр хорооллын иргэд энийг хүсээд хүлээгээд байж байгаа нь харагдаж байна. Тэгэхээр энэ дээр онцгойлон анхаарч арах юм. За сангийн сайд ариун зай сайд 94 ариун зай сайд. За оюун чимэг гишүүний асуултанд хариулъя. Юуны өмнө манай нийгмийн бодлогын банкны хорооны дарга засгийн газрын одоо бодлоготой мөн адил Эмсүт политехникийн коллежийн суралцагчдын асуудлыг маш ихээр дэмжиж ажилладаг. Ер нь 70,000-аас 100,000 хүрэх 200,000 гэн төгрөгөд хүрэхэд бол оюун чимэг гишүүн нилээдгүй сайн одоо итгэвчтэй ажиллаж дэмжсэн байгаа. За яг энэ 200,000 төгрөгийн тэтгэлгийг олгох ихэнх үедээ насны хязгаар тавиаггүй олгож байсан. За энэ хугацаанд зүгээр мөнгөн дүнгээр дэмжлэг үзүүлээд за дээрэс нь ямар нэгэн одоо тодорхой хяналтгүй байсан учраас гэр бүлийн гишүүд суралцах за 60 70 настай хүн хүртэл одоо суралцах тэтгэлэг авах энэ асуудлууд гарсан учраас төр засгийн зүгээс бодлого эргэж хараач гэж 45 насаар уг нь хязгаарлсан байгаа. Одоо эргээд одоо энэ хязгаарлсан бодлого эргэж хараач гэдэг маань тодорхой одоо судалгаан дээр бас дахиад эргэж харах хэрэгтэй байгаа бол та. Гэхдээ ер нь бол одоо орон нутгаар ажиллаж байгаа гишүүд ч тэр орон нутгийн удирдлагууд ч тэр суралцаж байгаа хүмүүс өөрсдөө ч тэр зүгээр 200 сая төгрөг өгөөд байх нь өөрөө зүгээр яг зөвхөн мөнгөнд нүгээр харахад тодорхой одоо зөв зохистой бодлого биш байна. Үүнийг харин ажлын байртаа нь уялдуулах одоо эргэж бас илүү хяналттай, ил тод сайн байгаасаа гэдэг хүсэлтийг ирүүлсэн учраас бид энэ ажил дээр одоо мэрэгжил цэгэмэн гэж цахим хуудсыг одоо бас нэвтрүүлсэн байгаа. Үүн дотроо сургуулиудын бүхий л мэдээллүүд, санхүүгийн мэдээлэл, за суралцагчдын мэдээллийг ил тод нийлдтэй тавьж хяналтыг одоо бий болгож байна. За засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн хавсралтаар орсон томоохон 100 төсөл хөтөлбөрүүдэд бүтээн байгуулалтын ажлуудад эхний байдлаар 138,000 ажлын байр одоо шинээр бий болох байна гэсэн төлөвлөлт гарсан байгаа. За нийгмийн бодлогын банкны хорооноос бас аж ахуй нэгжүүдэд илгээсэн одоо юг гэмтэй хүсэлтийн дагуу 36,000 ажлын байр одоо бас бэлэн байна гэсэн санаачлал ирсэн байгаа. Тэр бид яг одоо энэ эрэлт хэрэгцээгээ нийцрүүлэх одоо байгаа сургалтын агуулга, багш нарынхаа чанар стандартыг бас сайжруулад ойрын ирээдүйд эрэлттэй байгаа мэрэгчлүүдээр суралцуулах бэлтгэх тал дээр хооронд нь холбох за суралцсан хугацааг нь ажилсанд тооцох цалинтай дадлага хийх эргээд ажлын байран дээр шууд зуучлах ажлуудыг бол одоо төлөвлөгөөндөө оруулад явж байна. За 21 оны улсын хурлд өргөн барьсан төсвийн хувьд төсвийн мэдээлэл одоо мэрэгжлийн боловсрол сургалтыг дэмжих сангийн төсвийн мэдээлэл бол 72.8 тэрбум төгрөг тавигдсан юм байна. 36.4 мянган суралцагч. За Мөнхбаатар сайд ипотекийн 95. Оюучин гишүүний асуултанд хариулъя. 8 сарын 28 засан их хурлаар засан газрын мөрөөдөл хөтөлбөр батлагдсан. Мөрөөдөлбөрөөр бид нар ипотекийн зээлийг 6 болох асуудал маань засгийн газрын мөрөөдөл болсон. Сар хагасын хугацаанд засгийн газар Монгол банк, арилжааны банкудаар ирж 6% бол шийдсэн. Өнөөдрөөс эхлээд арилжааны банкудаар 6% зээлийг өгж эхэлж байгаа. Энэ дотор гол нь орлого байгаа даа. Гэр хорооллоо, хаана амьдрах нь вэ? Ипотек өнөөдөр 8% зээлийг авж байгаа хүмүүс хөрхийн дундаж орлого нь сая 500 байж ипотекийн зээл авах хамрагдах болцоотой болж байгаа. Тэгэхээр хүмүүс бол 34%, 30% өгөх тогтвортой орлого болон орон сууц өндөр гэсэн шалтгаанаар 90% нь авч чаддаг байсан бол 6% хамрагдах болцоотой болсноор тухайн хүн бол өрхийн орлого нь сая гаруй төгрөг байж авах болцоотой болж байгаа. Тэгэхээр орлогоос хамаарч гэр хороолт амьдрын хаана амьдрын бас энэ боломжийг олон иргэддээ бас энэ боломжийг бол одоо бий болгож арилжааны банк уу сая Монгол банкнаас нэг 9 сард өгөөг байсан 9-10 сарын цанхуужил 50 тэрбум арилжааны банкуд 40 тэрбум гаргаад гээд өнөөдрөөс эхлээд 6% зээлэх боломжууд нээгдээд ажиллаад хэрэгжээд явж байгаа. Зөв энд бас давхар хөндөгдсөн асуудал бол ямар ч үсэн орлогодоо тааруулаад бид нар ажлыг хийгээд эхлээд явсан гэдэг бол бас хэлж үзэж байна.
одоо ихэнх гүшүүн содмын чин зэрэг асуулт. За 2 3 давчгаа асуулт асууя. Хөдлөө